Анх удаа орон сууц худалдаж авсан болон оюутны сургалтын төлбөр төлсөн иргэд хувь хүний орлогын албан татварыг хөнгөлөлт буюу 6 сая хүртэлх төгрөгийг буцаан авдаг. Тэгвэл Орхон аймгийн хэмжээнд энэ жил орон сууц худалдаж авсан болон сургалтын төлбөр төлсөн иргэд нийт 3.7 тэрбум төгрөгийг буцаан олголтод авах юм. За өнгөрсөн 7 хоногийн 5 дахь өдөр бол шинэ одоо батлагдсан төсвийн дагуу манай хэлтсийн мэрэгчлэлтэн бол 5 дугаар сарын төсвийн хуваарийг өөрчилж хийгээд сангийн яамд хөргүүлсэн. За энэ 7 хоногийн одоо энэ 1 дахь 2 дахь өдрөөс бол сангийн яам өөрчлөгдсөн хуваарийг татаад шинэ хуваараар санхүүжилтийг олгож эхэлнэ. За хуваар ороод ирэхээр одоо хүн амын орлогын албан татварын шинэ хуулийн хэрэгжилттэй холбоотой буцаан олголтыг бол энэ 7 хоногт багтаагаад татварын ерөнхий газраас ирүүлсэн бичгийн дагуу бол манайх одоо хуучин өнгөрсөн жилүүдэд бол Орхон аймагт байгаа 7 банкар дамжуулаад иргэдийн буцаан олголтыг хийдэг байсан бол энэ жил югаараа онцлог бай гэхээр одоо нүүдийн буцаан олголтыг за татварын ерөнхий газрын данс руу шилжүүлээд буцаагаад тэр татварын ерөнхий газрын данснаас иргэдэд хүн амын орлогын албан татварын буцаан олголтыг нүүдийн буцаан олголтын дансаар ингэж хийхээр онцлог байгаа. Тэгэхээр энэ 7 хоногт багтаагаад бид нар бол энэ данс руу мөнгөө шилжүүлж байна. Буцаан олголтыг эх 7 хоногоос эхлэн иргэдийн дансанд шилжүүлэх юм. Ингэхдээ нэмэгдсэн өртгийн албан татвар авдаг дансанд буцаан олголт орно гэдгийг албаны их сурвалж мэдээллээ.